that government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Монгол улсын анхны хөдөлмөрийн баатар, анхны сансрын нисгэгч, анхны олимпийн авраг гээд Булган аймаг бол яарч үгүй анхдагчдын үлгийн нутаг мөнөөсөө мөн. Гэтэл Булган аймаг өөр нэгэн зүйлээрээ мөн анхдагч болсон нь тус аймагаас 2020 онд сонгогдсон хоёр улсын хурлын гишүүн нь хоёул эмэгтэйчүүдтэй нэр холбогдсон. Бүр холбогдох холбогдохдоо хоёул нэг эмэгтэйтэй ямар нэгэн байдлаар нэр холбогдсон анхны аймаг болж бүртгэгдэж байх шиг байна. Булган аймагаас сонгогдсон улсын хурлын гишүүнцээ Ананд Базар болон Жэ Бат Эрдэнэ хоёрыг хүмүүс гадуур булганы хоёр бузар хэмээн мэрсэр дуудах болсон сургалтаа. За тэгвэл олон зүйл норшаад байлгүйгээр шууд бичлэгээ хэвцгээе. Өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Цолон Баатрын Баяр Миний Би та бүхэнд хүргэх болноо. Булган аймгийн хэмжээнд 2020 оны сонгуулиар 29483 иргэн санал өгч тус аймагаас хоёр улсын хурлын гишүүн сонгогдсон бөгөөд жагсаалтын нэгдүгээрт 15624 хүний сандлаар цогт очрын Ананд Базар сонгогджээ. За түүний хувьд Сод Монгол Групп, Баг Тэнгэр Цогцол бүр Өргөө кино театр гих мэтэр томоохон компаниудтай мөн олонний чихэнд хүртэл болоогүй боловч өөр бас маш олон компаниудтай Монголдо нэлээд чинээлэгт тооцогдох бизнесмен гэдгийг та бүхний дийлэнх нь мэдэх биз. Ананд Базарын боловсролын хувьд гэвэл нийслэлийн 24-р сургуулийг амжилттай төгсөж, улмаар хуучны мундаг зохиолч орчуулагчдын төгсдөг байсан Горки нэрэмжит утга зохиолын дээд сургуулийг утга зохиолын ажилтан мэрэгчлэр төгсөж, улмаар Москва хотын удирдлагын академик тус тус төгссөн нэг юм байна. Уг нь ёс зүйн хувьд өндөр ёс зүйтэй байх бүрэн боломж харагдаж байна. Гэвч боловсрол дангаараа хувь хүний мөн чанарыг бий болгож өгдөггүй болох нь мөн Ананд Базар гэх хүнээс харагддаг. Нэгэнт энэ сэдвэр ярьж эхэлснийх одоо нуугаад яах вэ? Ананд Базар гэх хувь хүн гэхээсээ илүүтэйгээр төрийн түшээ гэх өнцгөөс харвал үнэхээр бүтэхгүй хүн. Булганы ард иргэд яагаад энэ хүнийг төр түшигцэх гэж 2020 онд улсын хурлын гишүүн болгож илгээсэн нь бүр гайхаад барамгүй. Одоо ингээд харвал энэ хүн улсын хурлын гишүүнийхэн бүрийн эрхийн хүрээнд тойргоосо сонгогдсон өнөөх Жэ Бат Эрдэнэ гишүүнтэйгээ хамт ганц зүйл хийх гэж гिचээгээд бараагүй нь Булган аймагт улсын төсвийн 3.8 тэрбум төгрөгөөр айрагны өргөө бариулах ажил байсан байгаа юм а. Гэвч улсын төсөв хэцүүхэн байгаа учраас айрагны өргөө барих төсвийг нь танчихсан гин. Үүнээс болоод Ананд Базар гишүүн маш ихээр уурлаж байсан талаар хэвлүүд шуугаа дамжсан. Ер нь Ананд Базар гишүүний хувьд гишүүн гих нэртэл болохоос биш санаачилсан ганц ширхэг хуйдж байхгүй. Харин 32 тэрбумаар богд зонхвийн хөшөөг барихыг санаачилсан 3 гишүүний нэгт Ананд Базар багтдаг. Ер нь юу хийх гэж тэнд сууж байгаагаа яг сан ойлгоогүй нөхөр байгаа юм шиг байгаамаа. За өөр Ананд Базарын энийг санаачилсан, энийг хийсэн гэд хэлчих бүр үнэндээ юу ч алга. А гисэн хэдий ч Ананд Базар нь энэ парламентын хамгийн их чихнээс хонх уйсан, хамгийн бүтэхгүй нөхдүүдийн нэг мөнөөсөө мөн. Тухайлбал 2021 онд Иргэн Бэ Сүндэрья гих жимэгтэй өөрийгөө хүчрхийлэлд өртсөн. Хүчрхийлсэн этгээд нь улсын хурлын гишүүн Ананд Базар хэмээ анхудаа олон нийтэд мэдгдсэн байдаг. За үүнээс гадна Ананд Базарт хүчндүүлсэн бэлгийн дарамтанд өртсөн гих эмэгтэйчүүд ар араасаа маш олноор гарч ирсэн. Иргэн Сүндэрья анх эв тодор нээлттэй мэдгдсэний дараагаар Ананд Базарын хохирогч болсон эмэгтэйчүүд ар араасаа гарч ирсээр бараг 1000 гаруй эмэгтэй Ананд Базарын бэлгийн дарамтанд өртсөн хэмээ Иргэн Сүндэрья тухайн үедээ мэдгдэж байсан. За үүний хариуд Ананд Базар би тоолж үзсэн 1000 байх ямар ч боломжгүй юм байналаа гэд хэв нэг ихэрч байсныг та бүхэн санаж байгаа байха. За энэ явдлаас гадна түүнийг Өргөө кино театр болон Баг Тэнгэрт ажилтдаг охтыг ичиж зовох, ямар нэгэн байдлаар дарамт үзүүлэх эвгүй байдалд оруулдаг байсан талаар мөн нэлээдгүй мэдээлүүд цацагдсан байдаг. Ананд Базарын энэхүү хормоо хотны хэрэг төвгүүдээс болоод Монгол улсад MeToo хөдөлгөөн хүртэл өрнөж байсныг та бүхэн санаж байгаа байх. Бүр түүнийг хүүхэд асрагчаа хүртэл хүчрхийлж байсан талаар мэдээнүүд хэвлэлээр явж байсныг та бүхний зарим нь одоо ч санаж байгаа гэдэгт итгэлтэй байна. За тэгвэл түүний гаж хүслээ хангах энэ мэдээ хэрэгүүдээс гадна өөр нэг хэрэг байгаа нь Ананд Базар нь саяхан шов ажиллагааны хүрээнд Монголд ирсэн гэх авилгалын загалмайлсан эцгүүдийн нэг Тэ Бадамжунатай мөн холбогдоод авсан байгаа юм а.
Тодруулаад хэлэхэд Монголын хевсэс мэдээллүүдээр Бадамжунайд Ананд Базар 50,000 долларын авилгас өгсөн эргээр Ананд Базарыг ялсагдагчаар татсан гэх мэдээ мөн нийтлэгдсэн байна. За үүнээс гадна өөр нэгэн томоохон хэрэг дэгдэж хевсээр нийлээд шууган тараасан нь Ананд Базар өнөөхөд хөгжлийн банктай нэр холбогдсон бөгөөд түүний эзэмшлийн Сод Монгол Групп нь 2017 оны 8-р сарын 24-ний өдөр хөгжлийн банкнаас 669 сая йен буюу 17.4 тэрбум төгрөгийн зээл авсан гэх хэрэг юм аа. За энэ хэрэг яагаад ингэж томоор мандсан гэвэл хөгжлийн банкныхан шалгалт хийгээд Сод Монгол Групп ХХК-н авсан зээлээ зориулалтын дагуу ашигласан эсэх нь баримтаар тогтоогдохгүй байна. Үйлдвэр нь баригдаж эхлээгүй. Төсөл нь бүрэн хэрэгжих хэсэгт хэрэгцээтэй байна хэмээн дүгнсэн байгаа юм а. Өөрөөр хэлбэл хөгжлийн банкнаас авсан 17.4 тэрбум төгрөгийн зээлээ тос тослохооны материалын үйлдвэр барихад бүрэн зарцуулаагүй. Эсвэргээрээ зориулалтын бус зүйлд зарцуулсан байж болзошгүй байна хэмээн дүгнэлт гарсан байдаг. За энэ бүхнээс үргэлжлүүлээд өөр нэгэн хэрэг мандсан нь Ананд Базрын ЭЖЦ Бямбан Energy Capital Management хэмээх банк бус санхүүгийн байгууллагатай юм байна. За уг банк бус санхүүгийн байгууллагатай 2019 оны 4-р сард үйл ажиллагаа явуулах эрхийг нь авсан байгаа юм а. За тэгвэл Ананд Базар хөгжлийн банкнаас зээл авсны дараагаар түүний төрсөн их нь банк бус санхүүгийн байгууллага нээж санхүүгийн бизнест хөл тавьсан нь нийтэд хачирхалтай санагдаж байгаа нь ойлгомжтой. Өмнө нь жидүүгийн хэрэг мандаж байх үеэр маш олон гишүүд жидүүгээс урт хугацаатай баг хүүтэй мөнгө зээлж, уг мөнгөөр өөрсдийн банк бусуудаа санхүүжүүлж, харин иргэдэд өндөр хүүтэй зээл өгч байсан талаар хэвлүүд мөнд шуугиж байсан удаатай. За тэгвэл Ананд Базар яг энэ зарчмаар ажилласан юм биш үү? Хөгжлийн банкны мөнгөөр банк бус байгуулчихсан юм биш үү гэх хардлага бас тухайн үед нэлээд газар авч байсныг та бүхэн санах хэрэгтэй. За ингээд байж байтал энэ үйл явдлын дараагаар буюу 2022 оны 2-р сарын 11-ний өдөр хөгжлийн банктай холбоотой бүх чанаргүй хугацаа хэтэрсэн зээлийн мэдээллүүд ил болж улмаар сэтгүүлч өнөр цэцэг болсон сэтгүүлч Лодо Самбуу нар өөрөөр нь төлөвлөлийн хэмээх хөгжлийн банкны хэлэлцүүлэг хийж байх үеэр Ананд Базар хөгжлийн банкнаас авсан бүх зээлээ тэр дорн төлж хил амнаас мултарч байсан түүхтэй. За түүний талаар бүр сайн ухаад үзвэл бүр 2003 оны 5-р сард Ананд Базрыг өрдөчлөн сатуулж шүүхэн шивдэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа ганц худагт хорж байсан байгаа юм а. Тухайн үед түүнийг рецидив гэмт хэрэгтнүүдтэй нийлэн бусдыг бүлэглэн дарамтлсан гэх хэрэгээр эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байсан гэдгээ. Тэрээр иргэн Ир Бат Баярыг рекетсэн дарамтлаж А Савг Сүрэн гэх иргэнийг зодож хүндэвтэр гэмтэл учруулж байсан ч тун удалгүй хэрэг хэрэгсэхгүй болж хувирсан гэдэг. За бүр үүнээс өмнө гэвэл 2002 онд Сод Монгол Групп нь 152 сая төгрөгийн орлогын албан татварыг улсад өгөхгүй тулд нуун дарагдуулж байсан мэдээ тухайн үед мөн хевслүүдээр цацагдж байсан удаатай. За ер нь Ананд Базар гэх хүний угшлыг нь ярих юм бол Сод Монгол гэх компани нь 1999 онд Дээ Чин Зориг гэх хүний компани байсан бөгөөд тухайн үед Ананд Базар Сод Монгол Групп хэмээх адил төстэй нэртэй компани нээж байгаад Сод Монгол компани авлахуудыг өөрийн компани данс руу шилжүүлж анх ихээхэн мөнгө олж байсан талаар хевслүүдээр мэрсэр мэдээллүүд цацагдж байсан удаатай. За мөн Мятад Сод Монгол Групп нь ганцаараа шатхав нийлүүлэх давуу эрхтэйгээр барахгүй 2010 оны байдлаар гэхэд 1 тонныг 710 доллараар худалдаж аваад 1065 доллараар Мятад дамсан нийлүүлдэг хэмээ бас шуугиж байсан удаатай. За мөн 2019 онд Мятын дэд захирал энэ Инх Баатарт авилгал өгсөн гэх шуугиач дэгдэж байсан байгаа юм а. За энхүү Ананд Базрын хувьд бэлгийн дарамт авилгал өгдөг, Мятад шахаа хийдэг, хүн рекетэлдэг, хөгжлийн банкны зээлийг зориулалтын дагуу зарцуулаагүй гэх мэтээр чамгүй олон хэрэгүүдээр булхан төдийгүй Монголтон толгой цохиж байна. За хевслүүдээр цацагдж байсан баримттай их сурвалжтай мэдээллүүд нэг иймэрхүү байна. Үүнээс цааш ярья гэсэн ч ер нь эвгүй болоод ихэлсэн учир энд хүргээд дуусхий та. Та бүхэн өөр өөрсдийн цэцэн оюунаараа тунгаан шүүн бицээ. Булганых минь ямар хүнийг сонгоод байна да. За дараагийн хүн бол Булган аймгаас 14,305 хүний сандлаар улсын хурлын гишүүн болсон Сахал хэмээх хочтой Ч Бат Эрдэнэ гишүүн маань харагдаж байна. За бас л өнөөх Ананд Базарт хүчндүүлсэн гэгдэх Дээ Сүндрийаттай хамт цээж нүцгэн төрсө өдрийн лаа үлээж байгаа зураг нь Монголын бүх хевлэр цацагдж байсныг нүдтэй бүхэн санаж байгаа бидсэ. Гэхдээ тэнд бол ямар ч хүчрхийлэл харагдаагүй. Угаас харах царайны Ананд Базартай харьцуулахад хэд дахин нүдэнд дулаахан царай харагдаж байна.
байна. Ж Бат Эрдэнэ гишүүний хувьд 2016 онд анх удаа улсын хурлын гишүүнээр сонгогдож, өдгөө 2 дахь бүрийн эрхийн хугацаанд ажиллаж байна. За боловсролын хувьд гэвэл нийслэлийн 75 дугаар сургуулийг төгсөж, улмаар Эрхүүгийн политехникийн дээд сургууль 1998 онд Муйсийн хувьд зүүн сургуулийг тус тус төгсөж байсан нэг юм байна. Ж Бат Эрдэнэ гишүүн нь ерөнхийдөө инээмсэглсэн нүдэнд зөөлөн төрхтэй нэгэн учир хүмүүс түүний эсрэг нэг их муу зүйл тэр бүр яриад байдаггүй. Тэрээр Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар арга хэмжээний тогтоолыг улсын хурлд нэр бүхий гишүүдийн хамтаар өргөн мэдүүлж байсан түүхтэй. Түүний өргөн мэдүүлсэн тогтоолын агуулга нь 6-аас дээш хүүхэдтэй айлуудыг ипотекийн зээлд хамруулах, байрны өрчлөгийг нь улсаас дах гэх мэт залтууд багтсан. За мэдээч хэрэг ард иргэдийн зарим нь үүнийг зөв үйлдэл хэмээн дүгнсэн бол зарим хэсэг нь нэлээд шүмжилж буруутгасан байдаг. За мөн шинэ хөдөө гэх мэт төслүүдийг санаачилж, хөдөөгийн иргэдийн аж амьдралд орлогын их үсрүүдийг нэмэгдүүлэхэд чиглэсэн хэд хэдэн ажлуудыг бас ихлүүлсэн гэдгээ. За ер нь бол хүнд хэрэгтэй зүйлсийг мэрсэр хийх гэж оролцсон бол харагдаж байгаа юм аа. За ингээд байж байтал Ж Бат Эрдэнэ гишүүн маань өнөөх алтарт Жидүүгийн хэрэг эд мандаж байх үеэр түүнийг өөрийн хамаарал бүхий бүрэн луу хээхээ кад Жидүүгээс зээл олоход тусалсан хэмээ хэвлэлээр нэг хэсэг шуугиж байсан ч холбогдох байгууллагуудаас удалгүй түүнийг ямарч холбоогүй хэмээн цагаатгасан байдаг. Тэр өөрөө ч мөн энэ бол гүтгэлэг хэмээн мэдгдсэн. За үүнээс гадна 2019 он тэрээр булхан хишиг өндөр 3 булаг чиглэлийн 133 км автоцамын нээлтийг хийж тус хачилсан түүхтэй. Гэтэл уг зам нь дуусаагүй. Дөнгөж 22 км нь тухайн үед дуусаад байсан бөгөөд нэг ёсондоо дуусаагүй зам дээр очоод нээлт хийчихсэн байгаа юм а. За ер нь Бат Эрдэнэ гишүүн маань баг зэрэг pop талтай хүн байж магадгүй. За учир нь тэрээр зах болон дэлгүүрүүдээр явж өргөн хэрэглэний барааны үнэтэй танилцах, мөн өөрөө таксиний жолооч хийх, адуунд явж хэр хонох зэрэг үйлдэлүүд гаргаж тэднийг цахим орчинд цацдаг нэгэн. Яах вэ, улс төрч хүн болохоор тодорхой хэмжээний pop-art байж болно болно. За ер нь бол тэгээд хэд хэдэн зураг даруулж тавих, иргэдийн амьдралтай танилцах гэж одоо зах лангу таксинд явах болон одоо олон хүүхэдтэй өрхийн байрны өрчлөгийг төрөөс даах ёстой гэх мэт зүйлсийг амнаас унагснаас өөрөөр нэг их хийж шалаад байсан зүйл бол Бат Эрдэнэ гишүүний хувьд бол одоогоор алга. За одоо энэ талаар ярихад бас онцгүй байгаа боловч иргэн дэс өндрийата ихэс дотн байдлаар даруулсан гэрэл зурагнууд нь нэг хэсэг бас цахим орчинд нилээд шууган тарж байсныг бол санаж байгаа баха. За гэхдээ энэ бол онц ноцтой зүйл биш. Гэнэ бол мэдээч хэрэг ёс зүйн асуудал боловч гэмт хэрэг гэмт үйлдэл бол хуулийн дагуу гэмт үйлдэл бишээ. За ер нь 2 удаа улсын хурлын гишүүнээр сонгогдсон гэхэд одоо хийсэн ч олигтой зүйлгүй байдаг нэг гишүүдийн нэгэн төлөөлсөн Ж Бат Эрдэнэ гишүүн боловтой. За 2024 онд булганы ард иргэд энэ хүндээ дахин итгэл өгч улсын хурлд илгээх хэсгээ дор бүрнээ шидэцгэн бидсэн. За өнөөдрийн дугаараар 2 хүн орсон. За нэг хүн нь арви их намтартай бол нөгөө хүн нь хийж шадсан олигтой ажилгүй гавьяагүй бас гимч их байхгүй байгаа учраас энэ хүрээд өнөөдрийн нэвтрүүлэг өнөөдрийн дугаар дуусч байна. Дараагийн дугаараар уулзцаа түр баяртай. Та манай сувгийг дэмжиж буйган илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивт урамшиж бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзцаа түр баяртай.